인테리어 부분 다 들어가고. Энэ үед амьдарч исэн том том зохиолчдын бүтээлийг яг хийх айлх хүн зориулсан бүтээлүүдийг нь бат зэрэг оруулахыг боллоо. Тэгээд энэ айлх хүн үсэл за бүдрэ баг мэдж байгаа тэ нэг төвчин ярихад 15-16 багны Европод үссэн. Тэгээд хийлийн төрлийн хөгжим. За тэгээд бүх юм бүх гоцоо хөгжмийн нэр томьёо биола гэсэн үгнээс үүсэлтэй. Тэгэхээр анхны тэгэхээр айл хөгжмийн анхдагч нь биола дебрач гэж үздэг байгаа. За ном хөгжмийн үүсэл хөгжлөөр ялхад бол нэг 17-ны үеийн Италийн их маструудыг утгагүй байхын аргагүй. Тэгэхээр энэ үед Италийн их маструудад Андреа Мати, Николая Мати, Антонио Страдивари, Каспаро да Сало гэсэн ийм хүмүүсийг дуудаж олон. Энэ хүмүүс манай айл хөгжим бүтээхдээ 46-47 сантиметр уртастай аюу том айл хийдэг гэсэн. Тэгээд 1565 онд Францын хаан Карл өөрийн ордны хөгжимчдөд 38 хөгжим Амадей захиалж хийлгэсэн. Тэгээд Францын хувьсгал үзээд тэр бүх хөгжим устж өгөө болоход нэг ширхэг 47 сантиметртай айл хадгалагдсан үлдсэн байт юм байна. Энэ нь болохоор одоо Оксфордын музейд байх юм байна. За сүүлд 1875 он Нэмецкий Германы альпист хөгжмийн зохиолч Ритер гэдэг хүн 48 сантиметртай урттай айл хийсэн. Тэгээд уралсан байгаа. Тэгээд энэ альт маань өнг дооны хувьд тэмрийн хувьд аягүй гоё өсгөн байсан. Тэгээд Вагнер болон Штраус хөгжмийн зохиолчдын таалагдаж симфон оркестр хэрэглэж байсан. Тэгээд тоглоочд ерөнхийдөө зохиол бүтээл ингээд Аристотл руу ороод арижаад хэлэхээр нөгөө том айлхан дээр тоглох тад аягүй хэцүү болж ирсэн. Техникийн зүйл дээр тэгээд бас их хүч шаардсан учраас тоглоочдын зүгээс хүсэл дээр одоо айлхны хэмжээ жижигрүүлж 35-43 см-ийн хооронд байхаар одооний бидний айл ийм болсон байна. За ингээд 18-р зууны үеийн Европод айл хөгжмийн үүсэл нь харилцаа адилхан байсан. Хөгжмийн зохиолч нь жишээлхийн бол Англи 18-р зууны хүртэл айл хөгжмийг ерөөсөө сонирхоогүй. Энд үеийн зохиол бүтээлээр одоо харж байгаагаар Виолетта Амур зориулсан 3 концерт гэршлийн энэ тэр үед нэг алдартай олон танил хүрч чадаагүй. Тэгээд хэвлэлтэнд гараагүй. Флектон гэж зохиолч юм Виолетта Амур зориулсан 4 хэрэг юм. Энэ нь болохоор арай гайгүй амжилттай болсон байна. Дараагийн зохиолчдоос гээд Германы хөгжмийн зохиолчд орж байгаа. Германы хөгжмийн зохиолч дотор харин 18-р зуунд илүү төрхөө айл хөгжмийг сонирхож ирсэн хөгжмийн зохиолч юм. Герман Хормистер айл хөгжим зориулсан 12 фантази бичсэн. Тавхан хардаа. Бахтер Шес Бранденбургский концерт айл хөгжим зориулсан. Энэ 6 Бранденбургский концерт
концертыг концертлаас 3 болон 6 дугаар концертыг нь одоо ингээд сонирхох юм бол 3 дугаар концерт нь 3 хийл, 3 айл, 3 виланжил гэсэн тастаатай. Тэгээд бүгд нөгөө нэг ижил ямар ч соолны бацлаач байхгүйгээр бүгд ижил төвшин тоглогддог. А 6 дугаар концертын хувьд хэм бол 2 айлны бацлалтай. Тэгээд 2 виолада гамба, чело, баса гэсэн одоо бацлаачийн айл бүрийн бацлаачийн үүргийг контрастыг илүү сайн харуулж байна. За дараагийн хөгжмийн зохиолч Ян Стамиц, Карл Стамиц гэдэг аав хүү хоёр. Ян Стамиц бол тэр үеийн хөгжмийн театрынхаа концертмейстер байсан. Тэгээд сүүлд удирдах болсон нэг айл бичсэн бөгөөд тэр нь тийм их нэр алдах хүрээгүй. Карл Стамиц нь маш гарамга альтист байсан учраас 3 концерт бичсний ре мажорын концерт нь айл хөгжмийг одоо хөгжсөн тоглох тэр төвшин хүрэхэд их хөгжил үүсгэсэн байна. За Хофмейстер Германы хөгжмийн зохиолч энэ хүний айлын зориулсан 24 элдвүүд тэгээд ре мажорын концерт бичсэн одоо энэ зохиолд манай нэг сургалтын репертуарт ашиглагддаг. Тэгээд Гайден болон Модерн Бетховны найзууд тэдний эмгэгтгэлийг гаргаж ирсэн хөгжмийн зохиолч. Австрийн хөгжмийн зохиолчдоос Гайден, Модерн Бетховны гэсэн энэ хөгжмийн зохиолчд айл хөгжмийг ямар төрлийг хөрсөн бэ гэхээр зэрэг бацлаачийн нэг юу үр бол байсангүй харин камерны төвгөл хөгжмийн үрэндээ илүү гарч ирсэн. Яг нь 83 хөгжмийн квартет, Долан Квет трио, Айлхийс, Хийс, Баритон, Баритон зориулсан. Ингээд илүү одоо нэг камерны хөгжмийн талаас айл хөгжмийн хөгжсөн байна. Австрийн хөгжмийн зохиолчдын 18 хүн байна. За ингээд цаашаа 19-р зууны үед. 19-р зууны үед айл хөгжмийн зохиолууд илүү шинэ өрнө тархуудаа болж зохиолын өрнө хөгжмийг тод харуулах гэсэн хүн сэтгэлийн үзэл хүндийг хичээсэн зохиолтол гарч байсан гэдэг. За тэгээ энэ үеийн зохиолт айл хөгжмийн гол гоё өсөлт тембрийг одоо хөгжмийн зохиолчд маань дуур болон балет тэгээд нэг симфон одоо ашиглаж хэлсэн. А тэрний жишээ гэвэл Жизелийн альтны соло, Капеллигийн альтны соло, мөн Чайковскийн хөгжмөндөө 1812 гэсэн симфон өдөртлөлийн хэсэг дээр одоо ихний тэр нэг хоорын хэсгийг альт хөгжмөр, альт хөгжмийн дуутар гоё гаргаж өгсөн. Берлиоз хазаа тэгээд цаашаа Берлиозийн Гарл Вейнтал симфоний хөгжмөнд юм бол энэ өөрө Берлиоз нэг симфони диг жангийг ивдсэн. Одоо дөрвөн ангитай байх хэвээр тэр классик симфоныг ивдэж тэгээд альтны гоцлол гаргаж ингэж соолын номер болгож өгч чадсан. За энд романтик Парисгүй зүндээ бас шоуманы сказочны картин гэдэг дөрвөн цуврал дуу бас тодорхой хэрэгтэй. Энэ зохиол маань бие даасан дуу болон бас камерны цөөх хөгжим цикл бүтээлээр бас тоглогддог. Мин надтай юм шиг гооза. Аа. За, Арис Турмын үеэс үе шаттайгаар хөгжилт байсан гооз авчихлаа. Арис Турмын үеэс Аа. Үе шаттайгаар хөгжилт байсан айл хөгжмийн хөгжилт нь одоо өшөө юунаас шалтгаалж ирсэн бэ гэхээр зэрэг тухайн үеийн алдартай хийлчэд болох Шпор, Паганини, Витан, Йохан гэдэг бүгдээр айл хөгжмөөр тоглож тэр хөгжмийг каприз болон юм их зохиолтой байсан болохоор энэ айгуу сайн хөгжлийг илэрхийлсэн. За ингээд 20-р зууны үе. 20-р зууны бол айлт хөгжмийн урлаг маш шинэ төвшөнд хүрсэн. Одоо 18-19-р зууны үед айлт хөгжим маань гоцлоочийн төвшөнд ерөөсөө байж чадаагүй. Яг хийл, биланчес, төгөлдөр хуурийн хэмжээ одоо нэг концертны соло номер байхад байгаагүй. Тэгээд 20-р зууны үед энэ зохиол хөгжим маань маш энэ төвшин мөн илүү агсан. Югарыг хэлж байгаа хэлэр энэ үед маш олон тооны айл хөгжим зориулсан концертууд бий болж байсан. За тэгээд айл хөгжмийн 20-р зууны төлөөлөл бүрүүхийн айл кларнетийн оркестр зориулсан концерт байдаг. Тэгээд энэ концерт маань 20-р зуунд бичигдсэн мөртлөө характер юуны чиг хандлагын хувьд 19-р зуун яг романтикийн үеийн хөгжмийн зохиол болж чадсан хүн. Регерийн айл хөгжмөд зориулсан 3 сүйд бичсэн байна. Бах ер нь 18-р зуунд ер нь юу байгаагүй. Сүйд айл зориулсан сүйд байгаагүй. Тэгээд